Тэр нь гадаадын компани засаглалыг сайжруулах одоо хэд хэдэн чухал арга хэмжээний байна. Нэгдүгээр төрлийн хөрөнгийн бийжин үйл ажиллагаа бол маш чухал. Хөрөнгийн бийж бол ерөөсөө компани засаглалыг сайжруулах нэг чухал механизм. Өөрөөр хэлбэл нийт нийтдээ тэр нийтэд хувьцаа гарсан компани тавьдаг шаардлага гэж байгаа байхгүй. Тэр чинь компани засаглалын их чухал юмнуудыг тэр хөрөнгийн бийж өөрөө шаарддаг байхгүй. Харамсалтай манай хөрөнгийн бийж бол тэр одоо том хөрөнгийн бийж хийж өөр төр бүхэлдээ компани би шаардлага тавьсан муу байна. Хоёрдугаар хэлбэл тэр нийтэд тэр бийж гэсэн бол олон шаардлагууд хангад компани өөрөө нийтдээ болох энэ компани сайн засаглалын юмыг хэрэгжүүлж тэр хувьцаанд танд гарч байгаа байхгүй. Нэг нөгөө талаас бас энэ компани засаглалыг сайжруулах нэг чухал механизм тэр банкыг бас хийсэн. Банк яагаад гэвэл тэр нөгөө харилцагч нартай зээл олгохын тулд сайн засаглалтай компани зээл олно шүү дээ. Тэр утгаараа бас тэдний тавьж байгаа шаардлагаараа компани бас одоо засаглалыг сайжруулах нэг одоо нөгөө арилжааны банкуд байна. Нөгөө нэг чухал юм бол сая гадаадын хөрөнгө оруулалт байгаа байхгүй. Ялангуяа Монгол шиг одоо социализм үед энэ одоо байсан энэ компани гэдэг ойлголт муутай ийм оронд гадаадын хөрөнгө оруулалт манай компанид орснороо өөрөөр хэлбэл тэр манай тэр тухайн хөрөнгө оруулсан компани үйл ажиллагаа сайжрах тэр компани засаглал сайжрах нэг чухал үндсэн байгаа байхгүй. Тэр бол үнэгүй авчиж байгаа тийм хөрөнгө оруулалт байгаа байхгүй. Хажуугаар мөнгө авч байгаа хажуугаар тэр учраас нөгөө талаас би юу гэж хэлж байгаа юм бэ компани сайжруулах юм гадаадын хөрөнгө оруулалтыг дэмжих асуудал чухал байна. Мөнгөнөөс хажуугаар нь үнэгүй ийм орж иж байгаа байхгүй. Тэр талаасаа их чухал одоо ачаал бусдаа ийм гадаадын хөрөнгө оруулалтыг дэмжих гэх асуудал чухал.